Өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрхчлөлийн өдөр тохиож байна. Энэ өдрийг тохиолдуулсан Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл, нийслэлийн сургалт судалгаа олон нийтэд харилцах газар хамтран хараат бус сэтгүүл зүй үндэсний формыг 6 дахь жилдээ зохион байгууллаа. ЮНЕСКО-гоос сэтгүүл зүй сэтгүүлчдийн цахим хадлагаас чөлөөлөх нь дэлхийн нийтийн хамтын хамгийн том асуудал болсныг зарласан. Тиймээс энэ жил тус өдрийг олон улсад цахим дайрад өртсөн сэтгүүл зүй сэдвийн дор тэмдэглэлэн өнгөрүүлж байна. Сүүлийн 2 жилд цар тахлын үр дагавар, хэвлэл мэдээллийн зах зээлдч нөлөөлөн дэлхий дахинд хэвлэл мэдээллийн орлого 50% буурч, хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн 70% нь үйл ажиллагаагаа төрцгсөжээ. Тиймээс бас сэтгүүл зүй үндэсний форум энэ удаад дээрх асуудлыг хөндөн хилцсэн байна. Дүүншил арга хэмжээнд Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн 21 аймгийн салбар зөвлөлийн дарга нар болон нийслэлийн 500 гаруй сэтгүүлч оролцлоо. Эрхэм үндэс хэвлэлийн төлөөлөгчдөө таа бүгдээ дэлхийн хэвлэлийн эрхчлөлийн өдрийн мэндийг хүргэе. Улсын хөрөнгөөр өнөөгийн хөгжил дэвшил болоод өнөд хөгжилд илгэрэх олз ирээдүйн төлөө оруулж буй их хүн нэмэгдсэн талархал илэрхийлж хүндэтгэн мэхийа. Өнөөгийн ерөнхий ассамблеа шийдвэрээр жилийн 5-р сарын 3-ныг бол дэлхийн хэвлэлийн эрхчлөлийн өдөр хэмээн зарласан нь сэтгүүлчд та бүхний одоо мэдээлэх эрх мөрөг нийгмийн гарал үүсэл, шашин шүтлэг, боловсрол мэдлэг, нас хүснээс үл хамааран хүн төрөлхтөн хүн нэг бүрийн одоо суур эрхийн баталгаа зөрчигдсэн эрхийн хамгаалалт болдгоос улбаатай гэдэгт итгэж одоо ямар хүндэтгэж байдаг. Өдгөө техник технологи болоод цахим ертөнцийн хөгжин цэцгэлийн хэрээр үннийг тань мэдэх, үүдлийг нэгтгэн шалгах, нэгсруулжаа одоо цахим хамгаалах, хүн чанарыг эрхэмдэн дээдлэх, нийгмийн сайн сайхныг одоо чухалчлан үзэх, шударга өсөг хүндэтгэн баримтлах зэрэг нь сэтгүүл зүйн одоо оршин тогтнох иш үндэстүүдийг сэтгүүлч та бүхний одоо мэдлийн үндэс нь нэр хүндийн баталгаа болох үзэртэй юм аа. Ийм одоо мэргэжлийн ур чадвар болоод ёс зүйн хүн хэмжүүрэг хүндэтгэн үзэж үнний тол хүний төлөө ажилладаг сэтгүүлч та бүхний Улаанбаатар хоттой холбоотой үнэн бодит мэдээллийг цаг одоо хорн алдалгүй олон нийтэд мэдээлж мэдээлэх ажлын саатгын хангалт та нийслэлийн хөгжил дэвшил Улаанбаатарчуудын одоо амар тайван амьдрал өсөн дэвжих боломжийн төлөө ямар ч одоо нийтдээ хамтран одоо ажилладаг билгүнээ талархаж байдаг юм аа. Нийслэл Улаанбаатар хотын сайн сахины төлөөх бидний хамтын ажиллагаа хараах бус сэтгэл зүйн төлөөх та бүхний одоо нэрхэн зорилготой огтхон зүтээр харшилтахгүй дээр баримч одоо бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх хүний эрхийн зөрчил бүтэцлийг арилгах хууль бус үйлдэлийг таслан зогсоох нийслэлийн албан хаагчдын одоо ёс зүйгээ сахин хамгаалах өмнө хотын хэмжүүр үнэн зөвийг одоо ялан таних нүдчих болон гэдэгт одоо бид итгэж байна. Ингээд та бүхэн дахин баярын үйл үргэлж хараах бус сэтгэл зүйн төлөөх их үйлсэдтэн амжилт одоо сайн сайхан бүхний хүсэн ёо. Одоо Монголын сэтгэл зүй ямар үнэн чадар одоо үгэнд цэцэн байгаа. Дэлхийн үнэлгийн эрхчлөлийн өдөр 5-р сарын 3-нд хараад бас сэтгүүлч гэсний форумыг сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл нийслэлийн засаг даргын тамгын газартаа хамтран зохион байгуулаад 6 жил болж байна. Энэ дэлхийн хэвлэлийн эрхчлөлийн өдрөөр дэлхийд дахин яг сэтгүүл зүй дижитал толгомдож байгаа нэг асуудлыг ингэж онцолж олон анхаарлыг хандуулдаг. Энэ жишгээр энэ жил ЮНЕСКО-гийн зарласан уриалгын дагуу цахим дайралтад өрсөн сэтгүүл зүй гэсэн брендор нар дэлхийн хэвлэлийн эрхчлөлийн өдрийг тэмдэглэж энэ асуудлаа ярилцгаар өнөөдрийн форумыг зохион байгуулж байгаа. Өрсөлдөө нэмэгдэж байна, тоо олширж байна. Тэгээд тэрнтэйгээ зэрэгцээд олон төрлийн мэдээллийн одоо олон төрлийн мэдээлэл энэ байдал нэмэгдэж үзэгчдэд тэр нь илүү одоо юу гэдэг нь зугаацуулан цэнгүүлэх гэдэг хэрэгцээг нь хангаж ах шүү. Гэхдээ соён гэгэрүүлэх, таниулан мэдүүлэх гэдэг энэ юм нь өөрөө хорхоцчоод байна л да. Яагаад үг гэхээр олон нийт өөрөө тэрийг сонирхохгүй байгаа байхгүй. Зэнгээр танин мэдүүлэх гэдэг нь одоо магадгүй хүн хэрэгтэй крипто валют гэж юу вэ гэдэг мэдээ хийвэл хэдэн хүн үзгүү. Аа тийм эргэн яа эргэн G2 саллаа. Эхнэрийнхээ араар тавьчих гэвэл хэдэн хүн үзгүү. Энд чинь өөрө мэдээлэл бэлтгэх нөгөө олон нийтийн хүсэл ба нөхцөл байдал нь өөр байгааг харуулдаг байгаа байхгүй юу. Тэгэхээр миний бодлоор бол уг нь хүчээ нэгтгэж байгаа хэвлэлийнхэн тий. Яг өрсөлдөөн байдаг л да хин үзүүлэх урлаг штэ тий. Хүчээ нэгтгэж илүү сонирхолтой байдлаар энийг хүрэх ёстой ч гэсэн нөгөө талаас нь өрсөлдөөн нэмэгдэж ингээ халаасны сайдуд ч гэдэг юм уу. Тэгээд редакцийн сайдуд
олноор нэмэгдээд байгаа нь сэтгүүл зүгээр муухай харагдуулаад бохор харагдуулаад байна л да. Тэгээд шантаачжид гэдэг ойлголтыг олон нийтэд өгч байна. Уг нь бол шантаачжид биш шүү дээ. Нийгмийн одоо тоншул гэдэг шүү дээ. Бүх муу мухайгийн шүүмжил засаж зүг ойлголт нь орулдаг. Гэтэл нөө шантаачны сайтууд нь нэмэгдхийн хэрээр нөгөө бохор эдэбэрийг цэвэрлэх ёстой байтал харин тэрнтэйгээ гар барьад алхаад байгаа нь өнөөдөр нийгмийн юм болгоч юм л дээ. Мон Монголын радио телевизийн зохицуулалтын өнөөгийн байдал, орон нутгийн хэвлэл мэдээллийн салбарын өнөөгийн байдал тулгамдж байгаа асуудлууд, уламжлалт төвлөлийн зах зээлийн байдал, цаашдын хандлага сэдвээр энэ удаагийн хэлэлцүүлэг болж өнгөрсөн байна.